За, сайн байцгаана уу? Тэгээ шинэ бичлэгт маань тавтай морилоорой. Тэгээд нэг зүйл өөрчлөгдсөн байгаа, ингээд өрөөнийхөө гэрлийг ийм болгочихсон. За, тэгээд энэ арай талхи юу? За, тэгээ хамтдаа бичлэг рүүгээ орцгооё. Тэгээд сая caption хэсгийг уншсан байх. Ямар нэртэй бичлэг вэ гэхээр за харсан штэ тэ угаасаа. Би цагаан сарын бэлгнүүдээ хэдтэйгээ гоё задалж үзье. Тэгээ гоё амсах юм байвал амсаж үзье за юу. Хамтдаа бичлэгээ эхлүүлцгээе. Ийм их за юу. Тийм, тэгээд аймгийн заны хөтөч тааж юм да. Энэ гэхдээ би нэрээ булчинтай байгаа шүү дээ. За, эхнийх болохоор за ийм нэг бичээн байна. Энэ дун гэж байгаа юм шиг байна. Тэгэхээр хятад бичээн. Тэгээ хамтдаа гоё амтлаа. Энэ задлах юм. Бай. За. Онгойлгонгуут болохоор за ийм шар за юу. За, ийм бичээн байна. За. Тэгээ тийм аймар гоё бол биш. Тэгэхээр яг миний нэг дуртай амт биш. Яг нөгөө дотор уулын дотор талынх нь шоколад нь айгүй гоё амттай байдаг шүү дээ. Тэгсэн чинь энэ нэг тийм гоё биш юм байна. За, хоёр дахь зүйл ингээ пис юм шүү. За, хоёр дахь зүйл идэх юм биш байна. Хоолны сав. Хоолны сав гэсэн чинь нөгөө аав ээжүүд хоолны сав маа гэж хэлээд идэх гэдэг нөгөө тэр санаанд орчихлоо. Яг нэг над чиг одоо яг нэг хүнд ийм яг таарна. Тэгээ би бас ийм хөөрхөн бага иддэг. Ямар ч онгойлгоод харах юм бол за ингээд сайхан гөлчгөрөөрөө байж юм. Тэгээ бас хөөрхөн дээр нь ийм гоё юутай халбагатайгаа. За, гурав дахь зүйл. За. Ийм нэг цаастай бичээн байна. За, дараагийнх болохоор за энэ ага Delicious Cookies гэсэн. За, тэгээ ямар ч хэдүүлээ энийг хамтдаа гоё задлаа. За, ийм бичээн байна. Ямар ч амсаад үзье да. Ялуун ч биш. Аймар хуурай ч яг нэг тийм айгүй гоё амттай. За, дараагийнх. Цан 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 цан. Энэ айгүй хөөрхөн, надад айгүй хөөрхөн санагдаж байгаа. Тэгээ энэ за задлаа харах юм бол ийм байна. Бас дээрээс нь яг ингэ голдоо ингэж ийм энд болохоор айгүй амар хялбар. Яг choco pie байна. Та хэд энийг мэдэх үү, нөгөө нэг choco pie-ыг ингээ зүгээр идчихсэнээс пэйж нь 20-оос 30 секунд ч юм уу ингээ хийгээд гоё доторх нөгөө юуг нь хайлуулад идвэл айгүй гоё амттай байдаг шүү за юу. За, дараагийнх болохоор би тэгэхдээ энэ шоколадыг амсаж үзмээр юм. Та хэд ингэдэггүй аяг маяг гууж байгаа л ингээл яг гоё хийж байгаа л хүн харахаар нэг жоохон сони хийгээд идэг тий. Тэр шиг л юм болох гээд шүү. За. Таран цан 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 цан. Та хэд идэх юм гэж бодсон уу? Үгүй. За, энэ болохоор ийм хөөрхөн гавчаарууд энэ харагдаж байна уу? За, ийм хөөрхөн гавчаарууд байна. За. Энэ гавчаарыг болохоор манай жаахан дүү надад өгсөн за юу. Яа, аймар хөөрхөн байгаас тий. Би энийг гэхдээ нэг нь гоё зүүж тийм үү? Ямар харагдаж байна? Хөөрхөн байгаас тий. Ийм хөөрхөн маскнууд байна. Шоколаднуудын үргэлжлэл гарч ирж байна. Энэ айл нэг бол хөөрхөн амьдрал үүссэн байж нартай хайлаад амьдрал үүссэн. За, дараагийнх болохоор энэ угаасаа айгүй дажгүй штэ. Кофе мопедо идэхэд ч гэсэндээ тий. Гоё нэг тийм дотор талынх нь шоколад нь бүр аймар гоё амттай штэ. Яг нэг идэхэд жас гээл явцдаг тий. Энэ болохоор борбон байна. Борбон. За болохоор зан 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 зан. Топи. Юу. Зүрхтэй гоё Валентинаар гоё хөөрхөн. Ийм хоёр чипс за ямар ч байсан задлацгаая. Йоо, хүйс гараад. За, бөмбөгийн хэлбэртэй. Амт нь бүр нээрээ айгүй гоё. Хөөрхөн саван байна. Уд нь хөөрхөн байгаад. Дананан дананан ийм үнэртэй бас байна. За та хэд харах юм бол за ийм Oriflame-ийн үнэртэй ус. За ийшээгээ цацаад. Аягүй хурц юм байна. Тэгээ нэг хөзрийг заяа би зүгээр гэрээсээ хусаад аваад ирсэн. Хөзөр тоглоно моглоно гэж бодоод. Мууш энэ гэхдээ аягүй үнэр нь аягүй гоё. За одоо ингээд энэ за бэлэгнүүд маань ингээд дууссан заяа, сайхан гаргахыг гаргаа, задлахыг задлаад ингэлээ штэ. Тэгээ надад аягүй хөөрхөн ингээд бас цамц мамц зөндөө ирсэн заяа. За ямар ч байсан одоо болохоор ийм unboxing бичлэг хийнэ. За энэ ямар ч байсан би болохоор энийг болохоор 3 сарын 8-нд захиалаад тэгээд 3 сарын 9-нд өглөө ингээ ирсэн байхгүй юу. За тэгээд ямар ч өөрөө бол задлаад үзсэн заяа. Өөрөө бол задлаад үзсэн. Тэгээд л аа хөөрхөн байна, хөөрхөн байна гэж бодвол. Тэгээ та хэдтэй гоё аягүй харуулмаар байна заяа. За энэ болохоор юу вэ гэхээр за энэ байна. За та хэд бол шууд хараа мэдсэн. За энэ болохоор прожектор. За прожектор заяа. За прожектор нь бол прожектор. Тэгээ ямар прожектор вэ гэхээр game прожектор. За дотроо 5000 тоглоомтой ийм прожектор шүү заяа манайхаа. За. За ингээд за задлаад үзэх юм бол ингээ хөөс мөстэй сайхан хөөс мөстэй. За энийг ингээ авлаа. За энэ хөөс гарч ирж байна. Энэ хөөс гэхдээ чухал биш. За. За эндээс нөгөө манай нэг сөрхий чинь зухуй юм. Гэхдээ би задлаа үзчихсэн л дээ. Та нартайгаа задлах гэж тийсээгүй. Уус аймар ойр завгүй. За сайхан гаргаж ирээд за энэ одоо их би буюу за прожектор маань өөрөө байна. За энэ болохоор за доороо ингээ USB энэ тэр заяа. За харах юм бол ингээ доороо ингээ харагдаж байна уу? USB тэгээд ингээд ийм цэнэглэгч цэнэглэх тэгээ бас ингээ залгуур малгуур тагаа тэгээд ноутбук тэгэл нөгөө нэг утас мутастай холбогдоно. За тэгээд одоо нөгөө нэг юуных нь гар нь дутуу штэ тий. Зан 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 над шиг тийм кино мино үзэх дуртай. Аймар хөөрхөн. Аймар хөөрхөн. Хөөрхөн. Над шиг хөөрхөн за. Энэ болохоор залгуур нь. За саяны нөгөө залгуурын ийм оролттой. За тэгээ залгуур нь удирдлагатай. Удирдлагатай. За гар нь гараад ирсэн. Ийм хоёр гартай. За тэгээ мэдээж заавартайгаа. За ийм хоёр гартай. За дээрэс нь ийм заавартайгаа. За прожектороо яаж заах уу, гараа яаж холбох уу ч юм уу иймэрхүү заавартайгаа ирсэн. Энэ дээрээ хөөрхөн ард нь нэг хоёр жижигхэн хөөрхөн зай ордог юм байлээ. Тийм. Ямар ч юм гоё тоглоом моглоом тоглох дуртай гоё хосууд мосууд аваад гоё хоёрондоо тоглож юм тэгэл аягүй гоё санагдчих. За ямар ч байсан ингээд ирсэн. Тэгээ ямар ч юм прожекторыг авсан сэтгэл маань болохоор үнэхээр 100-аас 100 бүр аягүй сэтгэл хангалуун байгаа. Тэгээ хамтаа прожекторын гаралт гээд тэдгээр зүйлсийг бас гоё үзэцгээе хөө. За тэгвэл болж байна манайхаа. Эсвэл намайг л хармаар байгаа юм уу? Тэгээ түр салгах тийм үү? За. Энэ дэлээ салгах шал өнгө мөт болчих. За камераа эргүүлээ тэгээд амар цаг гэрэл мэрлээ унтраагаад тэгээ хамтдаа уулзъя заяа. За мик маань нөгөө нэг хүнд өрөөд нь яг сонсогдоогүй лээ. Ямар ч байсан YouTube тэгэл олон олон аппликейшнуудтай. За тэгээд энд болохоор одоо YouTube руу ороод ингээ бичлэг тавиад үзэж гин. За ингээд өнгөнийх нь дүрс мөрс ер нь бол маш гоё. Энд бас ингээ бичлэг хийсэн чинь бас дуу нь хураагдаагүй, тэгээ баяртай гэд тэгж яах шиг энэ за баяртай. Зүгээр чамд хайртай чи яах юм? Би зүгээр л дандаа хайртай. Амьдрахын чи бид хоёр нэг хийх юм хэрэггүй. Болио байхад болчихно арай санаа зовоод хэрэггүй. Үуч харсан, охин ч харсан ямар нэр үгүй. Босгосон амьдралынхаа ширхэг шороо хүртэл минийх гэж өмчилж хайрлна. Өөрсдөө бүгдийг авсан, бүр бүгдийг авсан. Манайх гэдэг аль би. Би бодно яг зөв хүнтэйгээ учирсан да гэж яаж яваад ямар азан тохио чамтай таарав да. Найзууд хэлэн та хоёр бүр яг таарсан хос юм да. Би чамд зөндөө хайртай. Дахиад асуудаа. Би чамайг хараа зүгээр гэмт инээ чихтэй. Би сул тайван чиний хажууд ирж чихтэй. Амнаас минь.